Улсын хурлын гишүүн Дарангуй аймгийн нутгийн зөвлөлийн тэргүүн Дэлгэр сайхны санаачилгаар 2016 оноос хойш төр хувийн хөвшлийн түншлэлээр мандах нарын орон сууцны хороолын төсөл орон нутагт амжилттай хэрэгжиж байна. Энэ түрээнд 2023 онд мандах нарын 5 хороол ашиглалтанд орж анх удаа зорилттой зүйлийн иргэдийг түрээслэх дүмжлэх 10 жилийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр 144 иргэн шинэ байрны төлхөөрөө гартаа авлаа. Мандах нарын 5 хороол нь халуун хүйтэн хэрэглээний устай 300 автомашины зогсоолтой Дулаан гаражтай бүрэн цутг мал газар хөдлөлтийн 8 бал төсвөртэй бөгөөд 1.7 сая төгрөгөөр борлуулагдаж сар бүр 500-аас 600 мянган төгрөгийн төлөлтийг хүү төлөхгүйгээр худалдаа авч өмчлөх юм аа. Эхний ээлжийн одоо ашиглалтанд орсон орон сууцнаас өнөөдөр 100 одоо иргэн маань бол байрныхаа төлхүүрийг бол гардаж авч байна. За энэ одоо байранд хамрагдах иргэдийг бид өхөн багийн одоо иргэдийнх нь хурлаар хилцүүлэг хийж за ингээд багийн иргэд маань өөрсдөө одоо сонгож шалгаруулж за мөн одоо зарим нь бол нэг одоо тэр зорилттой бүлэг дээр олоол авах юм бол сугалж энэ одоо авсан юм илт тод нээлттэй шударгаар иргэдийнхээ өөрсдийнхээ саналаар шийдүүлж энэ байрыг хуваарлсанаар их онцлогтой болж байна. За энэ хөтөлбөр маань бол цаашдаа үргэлжлээд явна. Одоо бид нар өдгөн хоногийн дараа замун үд суманд энэ одоо шинэ хороолын ажлыг эхлүүлэхээр очноо. За энэ мэтлэн цаашаа үргэлжлээд явна. Энэ жил дахиад одоо аймгийн төвдөр бид өхөн орон сууцны хороол дотор төрөөсийн орон сууцыг авахын тендерийг бас зарлцсан гэдээ явж байна. А ингээд ард иргэдэд бол төрөөс болон апотекийн орон сууцанд хамруулах хөтөлбөр бол Дарангуй аймагт үргэлжлээд явах юм аа. За өнөөдөр бол бас энэ төрөөсийн орон сууцнаас гадна апотекийн орон сууцны бүртгэл явагдаж байна. Энэ апотекийн орон сууцныхаа бүртгэлийг хийж дуусны дараа дахиад одоо энэ хоёр тал тарагдаж байгаа. Апотекийн орон сууцыг хөөрлжих юм байгаа. Ингээд эхний ээлжийн бол 540 айлын орон сууц маань ингээд ажилтанд орж байгаа нь бол бид хүн их баяртай байна. Тэгээ энэ үйл ажиллагаа энэ төсөл хөтөлбөрийг бас ковид цар тахлын маш хүнд үед дорногчуд бид хүн одоо зүтгэжээж энэ одоо бүтээн байгуулалтаа бол амжилттай одоо хүлээж авсандаа баяртай байна. Бүтээн байгуулагч гандлаг төрөөд компани хамт олондоо чин сэтгэлийн одоо халуун талархал төвшүүлж баяр хүргье. 2020 оноос эхлээд энэ мандах наран 5 төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Өмнөх төслүүд ч яг хугацаанда яваад дууссан. Тэгээд одоо энэ төсөлтэй нэг онцлог нэг бол одоо бас цар тахал гэж яг эхэлж байх үед одоо бас нэлээд эрсдлүүд гарч ирсэн. Тэгээд яг энэ эрсдлүүдийг бас өөрийн очин зүйлээр бас зогсоохгүй энэ төслийг үргэлжлүүлж явж үдээд одоо ингээд бас ашиглалтанд оруулж байгаа юм аа. Тэгээд яг тухайн үед бол одоо байдлын материалын үн, тээврийн зардал энэ төр гэ тэгээд одоо амин хилгээл хаалттай тий. Хороо зэрэгэд зөндөө асуудлууд байсан хэдий ч тэгээд ямарсан үйл ажиллагаагаа бол зогсоогоогүй үргэлжлүүлж явж байгаа. Одоо энэ төслөө бол өнөөдөр бас амжилттай дуусгаж байна. Бүрэн зутгмал одоо энэ орон сууц маань одоо нэг үгийн байдлаар бол одоо 2 сая 800 орчим байхад энийг одоо 2 сая 200 сая 710 мянга гэсэн юм өртгүүдээр бас хямдрал зөгсөж байгаа. Тэгэд энэ одоо зөрөө гэд мэдээж одоо барилгын компанид бол маш хүнд тусна. Тэгэд энэ зөрөөн дээр бол бас нутгийн зөвлөлийн төслийг цааш нь үргэлжлүүлэх энэ үднээсээ бас эрсдлүүдийг бол тусалж дэмжиж ингэж явж байгаа. Тарсан барилгын компанид бол бас маш их баярлаа. Бүгд эйгүүгөө сэтгэлээ гаргаж бүх юм нь айгүй гоё хийсэн байна. Тэгэд сайхан амьдрах болноо. Тэг. Битгур нэг амбул гуруулаа. Тэгэд бүл бас нэмэн тэгээд зөндөө олон хөтөлөд сайхан амьдрна. Үнэхээр их баяртай байна. Боловсролын байгууллага 40 гаруй жил ажиллаж байна. Одоо ч гэсэн одоо тэтгэвэр та гарсан энэ ажиллаж байна. За тэгээд үнэхээр энэ төрөөсийн орон сууц бол миний амьдралд бол маш их том боломж гэж ойлгож байна. Үнэхээр их баяртай байна. Энэ Дарангуй аймагт анхудаа энэ төрөөсийн орон сууцыг ингэж ашиглалтанд оруулж байгаа. Үнэхээр одоо маш олон хүний амьдрал дээшилж орох хорнтой болж байгаа. Үнэхээр энэ бас баяртай байгаа. Төсөөлжнэс бол илүү их сайхан л харагдаж шүү нэрэ. Бас арай яах вэ? Их бол өрөөний зохион байгуулалт эдрэгэл хараад бодож исэн бас. Ер нь бол их таалагдчих. Их сайхан байна. Тэгээ. Хэдэн метр квадрат вэ? 54 метр квадрат тий. Тий. Түлхүүр авцсан. А түлхүүрээ ингээ аваад одоо энд байж ин тий. Тэгээд өчигдөр гэрээгээ хийсэн. Тэгээ өнөөдөр ингээ байрныхаа юунуудыг орж ирээ одоо үзээ байж байна. Өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй улсуудыг бол 1-2 давхурд гэж хуваарилсан. Тэрний дагуу бол ингээ хуваарлаа л дороо. Тэгээ 1 давхурд ингээ таараад ийг авсан баг. Гаднах төгчл зохион байгуулалт юу нэмэрхүү юм байна? Маш сайхан юм байна.
бас яг зөв зохион байгуулалт бол бас л сайхан байна. Талбай гадаа талбай их томтой машины зогсоол юм уу бол ер нь их сайхан. Цаашид мандах наран төслийг замууд суманд хэрэгжүүлж түрээсийн орон сууцны хөтөлбөрийг үргэлжлүүлэх бөгөөд 100,000 айлын орон сууц барихаар газар зохион байгуулалтын төлөвлөгөөндөө жил бүр тусгаж байна.